мөрдөн шатлах хуучлагын нууц задруулах гэдэг энэ байдлаар бол ял завшгүй ажиллагаа бий болдгоо. Ер нь Монгол Улсын өнөөдрийн үүсчихэд байгаа нөхцөл байдал нууц гэдэг зүйлээс л Монгол орн сүрчээд байгаа. Нууц. Нөгөө нууцаас болж нөгөө автоос нууцаас болж хөгжлийн банк, нууцаас болоод аптек гэрээнүүд, нууцаас болоод жидүүнүүд, нууцаас болоод нүүрсний холг. Гэхдээ тэгэд ил л байх. Харин одоо гэмт хэрэгтнийг байх чинь нийл байх юм бол олон талаас нь төр төмөн нүдтэй, төрсөн буй хоёр нүдтэй гэж үгээд бүгдээр олон талаас нь тэр чинь хордон дөрөнгө илрүүлэх барих гэд энэ зүйл байж байгаа. Тэгэхээр нууцын дор би нууц гэдэг талаас нь алан тушаалтан одоо хууль завших, авилгал хэл хавуулах тэрвэр илүү төгөлдөржих ийм үйл явц болох юм биш байгаа гэсэн ийм одоо зүйлийг хэлж байна. Мөрдөн шилх ажиллагааны нууц гэж ер нь юу юм бэ? Энийг тодорхой болгож өгөөч гэсэн ийм асуудал тавиад байна л д. Тэгэхээр эрүүгийн хуульд бол мөрдөн шилх ажиллагааны нууцыг задруулснаас үүсэх энэ үүсгээ сэргийлж бол энэ хариуцлага зулсан хэрэг бол хэрэг байгаа юм. Тэгэхээр энэ эрүүгийн хуулийн 21-р эсвэл 9-р зүйл дээр бол энэ мөрдөн шилх ажиллагааны нууцт хамаарах мэдээ мэдээллийг олж авч мэдсэн хүн албан тушаалтан хариуц хүлээхэр энэ төрийн их хөрс айлс үе үеийн хуулинд бол энэ байгаамаа. А эрүүгийн хэн шийдвэрлэх тухай хуулинд мөрдөн шилх ажиллагааны нууцлыг хангаж ажиллахыг бол тэр мөрдөн шилх ажиллагаа явуулж байгаа мөрдөгч албан тушаалтан бусад этгээдүүд үүргэжлээ өгч гсэн байгаа. Тэгэхээр энэ үүргээ биелүүлэх үгс гэдэг юм уу? Өөр бусад байдлаар мөрдөн шилх ажиллагааны явцад одоо цуглуулсан мэдээ, баримтат мэдээ, мэдээлэл за энэ олж авсан үйл ажиллагааны үр дүн явц төлөвлөлтийг задруулахыг бол хориглоод байгаа. Тэгэхээр энэ мөрдөн шилх ажиллагааны ажиллагаа бол мөрдөгч өөрөө бий дааж, альсгүй бол прокурорын зөвшөөрлөөр явуулдаг энэ ажиллагаа хэлээд байгаа. Энэ бол өргөн хүрээнд явагдаж байгаа тухайн хэргийг одоо шуурхай илрүүлэх чиглэлсэн ажиллагаа байгаа. Тэрэс одоо энэс бол яг энийг нь нууц гинэ, энийг биш гинэ гэж одоо таа бүх мөрөнд хууль тогтоогч тодорхойлж өгч нарийн шаардлагатай л та. Тэгэхээр энэ бол хууль заасан одоо тэр ажиллагааг бол одоо ер нь нууцлах ёстой. Тэгээ нууцсан нөхцөлд нууц алдагдсан нөхцөлд энийг нэрүүгээ хариуцлага хүлээлгдэх. За энэ хүлээлгэхээс хүлээлгдэх нэрүүгээ хариуцлагыг чангатахын тулд энэ 21-9-ийг сая хөндөж оруулж ирж засгийн газраас оруулж ирж хариуцлагыг нэмэгдүүлж байгаа юм. За би энэ эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг зөвлөлт баримтлах хүрээнд бол дэмжиж байгаа. Гэхдээ одоо яг энэ нийгмийн өөр амьсгал юм халсан үед оруулж ирж байгаа нөхцөл байдал нь цагаан орсон зөвгүй юу? Яралтай гоймаар хэлсэж байгаа нь бол би бас буруу гэж ингэж үзэж байгаа. Ягаад гэвэл би энэ эрүүгийн хууль татварын хуулинтыг бол улс төрчид нийгмийн одоо санаа гэхээсээ илүүтэй мэргэжлийн болон мэргэсэн хүмүүсийн олон дахин шүүлтүүрээр орж ирсэн ийм одоо төслүүд танилцуулагдах хэрэгтэй байна. Тэгэхээр нэг одоо салбарын сайд өөрчлөгдмөгц байдг юм уу, нийгэмд халалт үүсэнгүүт шууд хууль санаачлан орж ирж байгаа нь бол би одоо яарвал даарна гэсэн ийм зүйл рүү орчих вэ гэж ингэж бодож байгаа. За нууц дээр би шалгам нотл ял гэх мэт л байна. Шалгам. Тэгээд нотл ял. Тэгэхээр одоо бид нар нууна гэдэг одоо энэ телевизүүдээр чинь сонин сонин юм гарч байна шүү. Бараг юм ярихгүй. Мөрдөн байцаа халууны нууц, мөрдөн байцаа халууны нууц, мөрдөн байцаа халууны нууц гэж л дуусчихдаг. Мэдээлэл хийгч. Шал бодлоо. Тэрний цаана авилгал хэл хавуул алуун тушаалтны одоо